Drinking milk. Milk. Амьд хөгжим, гайхалтай уур амьсгал, мартагдашгүй дурсамж таныг хүлээж байна. Хуур Music Festival 6 дугаар сарын 26 27-нд. Тасалбарыг Box Office цэг мн-ээс. I need it too. Too. You wanna do video also? Okay. Манай эмээ ирээд аминд ийм алгаа гэсэн. Oh. За, амар та минь харай юм. Филиппин малгай гэсэн шүү дээ би. Филиппин ээ. Вау. Би гяс энийг уугах. Ундаа. Чихэрний дутагдалд орсон. Сайн уу миний охин. Ээж нь хумсаа янзлуулчхаад ирлээ. Чи одоо босоод үзүүлчих та. Бөмбөгийг аваа. Энэ тэрэн дээр хөөрхөн юм яваад байна. Харин тийм байгаа зөв бус нь аймар хөөрхөн. Ядарч. Мэ энийг тавьчих, энийг тавихаар босно. А бөмбөгийг чи харчихсан чи бүр ингээ хамаг санаа бөмбөгөнд яваа. Би мама би сая нэг юм бодож оллоо. Би дараагийн хүүхэдтэй шүү дээ тий. Алим гэж нэр өглөө. Алим аймар хөөрхөн. Алим, алим. Ямар Тийм байгаас тий. Тэгээд нөгөө алимаа хичих чинь хулаа нэг тэгдэг хулаа нэг хүүхдүүд нь Apple Grandma гэж дууддаг гэнэ. Тэр тийм байгаас Apple англи нэр нь юу вэ гэж Apple. Тэгээ хүүхдүүд хайр, гүнж, алим, амин. Алим бүр надад бүр аймар таалагддаг. Тийм бэ. Гэхдээ ганцхан охин юм. Үгүй алим гээд нэг казак нэг эрэгтэй хүүхэд байдаг байхгүй юу? Тийм эрэгтэй хүүхэдтэй алим юм. Алим гэж нэр казакууд аюу хөөгт юм билээ. Алим. Удас дээр чинь үцэл. Ойрын Сонин сайхан юу байна? Манайхан Улаанбаатарт анх удаа аймар бороо орлоо. Орж эхэлж байна. Аа, ингэж үзээлөө. Тэр хүн Аа, cute. Мөөм зүүн тоохгүй шал худлаа. Үүнийг тоохгүй шинжлээ. Би гоё бороо харвал. Бороо орж байна. Би сая бүр штэ тий. Би сая бороонд юу барилаа штэ. Машин барилаа штэ. Янзтай. Аян шиг хүмүүс сууж муудаг учраас тий. Тэр аймар уйдхарын Удахгүй даа. Агт Expression. Яа. Гурав орлоо тэгэл цаач. Юу вэ? Тэрийг мэдээд тэгдэм юм шүү. Энэ өнөөдөр хараа гүнжийн зүүн энэ баруун зүүн нүдэн давхраа ороод амин баруун нүдэн давхраа ороод хөөрхөн хоёулаа хоёр нүдэн давхраа зарч байгаа болно шүү дээ. Гурав явахлаа шарга мэднэ шүү дээ. Тэр бэлэн байгаа гэсэн зам дээр очиж авч. Ой, ой, за вау. Йоо, мам энэ. Оо за, оо за. За. 7 минут. Яг зүлбэх зүлбэх бусад бүх одоо level мэвэл бүх юм чи халагдаа орчих. Тий. Амжуулаад. Гүнжээгийн аяга мэ. 4 сартаагаас хийдэг. Аягүй гоё сууж болдог аяга. Одоо жоохон суулгаж болно шүү дээ. Жоохон жоохон. Болоогүй. Одоо 4 сараас Одоо гахах. Бүр ингэж нүрэ бүр яах учраа олохгүй нүү чи бүр яамаар байна. 4 сартаас уусан ч гэсэн өдөрт нэг хоёр балга малга. За манайхан амиа өнөөдөр ерөөсөө мөхлөгчийч л унтах гээд байна. Энэ нүс одоо яг юу вэ? Шөнийн 11 болох гэж байна уу? А яг 11 болж байна. Би нэшэр, амиа нэшэр. Вау! Амиа энийг хараа. За наашаа мөрлөхөд ир. Хумээ. Аймар зоригтой тийм. За. Йоо, бүр ядарчлаа. За, ямар ч байсан энэ 7 хоногт амь мөлхөх юм шиг байна. Яг жинхэнээсээ. It's okay, I'm protecting you. Don't worry. Арзитэгтэй танилцдаг өдөр вэ. Авч идэнэ гэнэ. Үнэлнэ гэнэ. Энэ хүүхэд бүр нэг аяг каш өгсөн чинь бүр тог залгасан биш үү? Харин тийм, яг тэгчлээ. Өлсөөд уйлганаад ахаар нь хоол өгсөн чинь өө бүр. Идэнэ, үнэлнэ гэнэ. Гэрийн бүх юмыг өрсөл гарах. За. Энийг аваад яв. Go to home. Go to Mama's room. Энэ бай аваад яв. Энэ араа төрхнөөсөө хойш монголоор ярьчхаад яг хэлд орохдоо англи хэлээр орсон. Аа чинь монголоор л ярина байсан чи хэлд орохдоо англиар хэлд орчихлоо. Хайл аваа яв. Үүнд аваа. Энэ хаа энэ рүү энэ. Аваад яваа take. За, өглөөний мэнд манайхан. Байна уу? Бид нар өнөөдөр хүүхдийн спа явна. Би хүүхдийн спан дээр очиж амь тэрэл хийнэ. Тэгээ одоо 2-оос цагтай одоо 10 өнгөрч байна. Амингийн биш дээ. Энэ хөлийг нь энэ хараа хумс хөл нь баларцаа. Үгүй улаан нь гэхдээ байхгүй болсон юм уу? Лина жоохон байна. Хөлийнх нь эрхийн хуруунд нөгөө хумс нь шигдсэн. Амингийн цүнхийг бэлтцсэн. За, тэгээд бид нар одоо ингээд явах гээд байна. Шүдээ авирсаар л. Ээж нь бэлдээдэг за. Чи эмээтэйгээ каш идчих. За, ер нь бол би бол учраа олцсон. Сүүл ингээл нэг сүүлийн үед би өмнөхийн өмнөх бичлэг дээр илүү хэлсэн шүү дээ. Шөнөжингөө мөө мэдээд байна гэд. Айгу хэцүү байна гэдээсэн чинь өлсөөд исэн юм билээ. Унтахаас өмнө маш сайн хооллож иж тэгэхээр ингээд шөнө мөө мэдэхгүй байсан юм билээ. Тэгээд юу яалаа? Уржигдраас эхлээд ээж орой унтахаас өмнө каш өгөөд орой тэгээд тэрний өмнөх нь тулгаа унтахаас өмнө угжаад өчигдөр би бүр банана өнтөгтэй панкейк хийж өгөөд тэгсэн чинь бүр ингээд яг бараг өглөө болтол бараг 6 болтол юм уу одоо хэрэггүй болцсон. Тэгээд ойлголоо. Орой айгуу сайн гэдсэн дүүрч иж унтвал шөнөжингөө гээд идэггүй юм байна. Тэр учрыг ойлголоо. Тэгээд ер нь бол бас өглөө байх өглөө бараг тий. Тэр бас мөөм идэхээр ингээд нэг юм сонь юу юм бэ? Класс таалагдахгүй юм. Бараг би хажуудаа ингээд нэмэлт сүү тавиад уугч тавиад тэг бараг өглөө тэр 6 мургаас жоох уугччвал зүгээр биш нэг 50 мл энтрээр бараг уугччвал зүгээр юм шүү гэж бодоод байна. Сүүлийн үед миний мөөм жоохон багасчих шиг боллоо. Тэгэл ер нь чадахгүй л жоохон гэл шүн тэгээд юм шиг. За ёстой бужигнаж бужигнаж бид хэдэн шүү дээ тий. Гарлаа. Шүхэ манай Хоёр хүүхэдтэй гэрээс гарах хэвээр аймар. Шүхэ манай дүү. Амингийн нөгөө тэргийг нь ингээд car seat-ийг нь ингээ гоё яг жоох хүүхдийнх шиг байршуулчихлаа. Босоо ахаар унтахаараа ингээд хүзүү нүхтүүд тэ. За урд манай дүү байна. Ээж байна. Амин байна. Go. Зам дээр гарчлаа. За. Very nice road. За миний охин одоо ингээ өнөөдөр модель шүү дээ. Ёстой спаны модель. Чамайг л одоо гоо сайханд оруулах гэж ингээд бид нар явж байна. Юугаар явчих вэ намаа? Чи харж байна уу? Амиа. Хоёулаа ингээд ийм артын зогсоол гацчлаа. Тэгээ ийм артын зогсоол нь ингээ аймар мангар урд байгаа хүмүүс ингээд төлбөр төлж чадахгүй ингээд бид нар одоо ингээ 20 минут өнгөрөөд бас төлбөр төлөх гээд ингээд гацаад бүр бадраад амиа энэ стресстэй ийм артын зогсоол яагаад ингэ Токио моки шиг юм тавьж оддог юм бол ямар ядаргаад юм бэ? Тэ? Эсвэл application өөртөө application дээр ийм parking төлөх юм байт юм болов уу? Ямар хэцүү юм бэ? Гацаа түгжрэл бүр өчнөө асуудал ёо. За яах вэ? За энэ бичиж байгаа шүү. Яг гоо дэлгэц нь унтарсан. За арай хаа. Хүй. Миний охин кашинд дуртай. Энэ болчих юм. Тэр шүдмэд бол зүгээр яа хайрын шүү дээ. Суг татчих юм. Тэгээ суг татчих гал. Тэгээ тэгэл айгүй том л шүд юм байл шүү дээ. Хараад байхад. Мундаг л та хүний шүд ч тийм ч амархан хохирохгүй л дээ нөм. Миний шүд бол ерөөсөө хамгийн бүх юу гэж байгаа шүү дээ. Харин гайгүй байлгүй дээ. Тий. Би ч өчигдөр тэр төмөр мөргөхөөр найрсан шүү дээ. Яана хамар мамраа тас зогч би бурхан минь. Би бүр хамар руугаа өшиглүүлж ёо. Йоо амар тий. Амьд хөгжим, гайхалтай уур амьсгал, мартагдашгүй дурсамж таныг хүлээж байна. Хуур Music Festival 6 дугаар сарын 26 27 онд. Тасалбарыг Box Office цэг мн-ээс. За өглөөний мэнд. Өнөөдөр хүүхдийн баяр. Тэгээд өглөө 8 болж байна. Нэрээ цаснаа дээр update өгөх юм бол цаа чи яг сүүлийн 2 хоног <clears throat> шөнө ингээд шээсээ барьж чадаад бай. Тэгээ өглөө 7-оос гаргахаар яг сэрээд гарч хийж байгаа. Энэ маягаараа ингээ үргэлжлээд тэгээд яг шөндөө ингээ шээсээ бариад сурчаасай. Одоо цаснаа гаражтайгаа буцаад унтуулсан. Шээчээд буцаад унтсан. Энэ бас нэрээ шөнө мөө мэдэхээ больсон юм биш үү? Орой ингээ амар сайн хооллоод унтуулахаар шөнө их мөө мэддэг. А тэгэл өглөө 6 мургаа эсвэл 7 гээл нэг мөө мэдмээр санагдана. Ээж нь энэ нуух юм. Ээж нь энэ үсийн босс шүү дээ. Чи өнөөдөр палаж өмсөх юм уу?. Зүрийн хувцас. За нэг цаас болоо. Хүүхдийн баярын мэнд. Hi Black. Амингийн найзуудад хүүхдийн баярын мэнд хүргэе. Бид хоёр өглөөнийхөө хоолыг идлээ. Яа, манай Амин хөдөлгөөн ихтэй болсон. Мөлхөө жаал шиг мөлхдөг болсон. Тэ? Хоёулаа гоё каша идэнэ. Тэ? Тэгээ жоохон ус уuna. За. Ус уuna. Тэ. Нөө за, sorry, sorry. Өө, sorry, sorry, минь хүн ус уухаар ингэж идэв. Үүрийн 4 цагт унтсан гэлүү дээ. Тэгээ өглөө бид хоёр чинь босоод. Өглөө намайг нэг босоод ирэхэд босчихсон байсан шин. Ямар нэртэй хоол вэ? Тэсэс бууз. Амин тэнд хоолоо идэж байна. Цэцгагийн хоол гэдэг хоол. Их үрсийн баярт зориулаад аав нь бид нарт ийм хоол хийж өглөө. За, энэ хоолнд гоё нэр өгсөн хүнийг шагная гэж. <laughs> Аа, тулгаа. Тоглолт идэж дуусчаад шууд Мэдэхгүй, энэ одоо sequence тоглоё. Юу гэдэг вэ? Монгол лазан. Аа, биш ээ. Амингийн баяр аж. Амин ингээл каш кашны хоол. Ээ, миний дөхний шанаан дээр 6 сарын 1-ний мэнд. Оо а? Ха? Baby. Baby. Cutie. I love you. I love you. Cute. So cute. Яхны бэлэг. Хүүхдийн баярын мэнд. Их үрсийн баяр өстэй. Их үрсийн баярын мэнд. Аа. Баяр хүргэе, баяр хүргэе, баяр Яг мэдээс яах вэ? За, хай манайхаан. Өчигдөр 6 сарын 1 байсан, бид нар гэрээсээ гараагүй. Бүгд орой 10 гэж унтацгаасан манай гэрийнхэн. За, тэгээд өнөөдөр штэ те амиа унтаад сэрлээ. Өдрийн 3 болсон байна. Тэр энд өчигдөр тэгэл нам өнөөдөр усанд орно. Би нэг сугандаа нэг юм хэрэглээд байгаа юм аа. Нөө төрсний дараа суга цав аймар харлаад, суга гэхдээ аймар гайгүй заяа. Цав аймар харлаад хараараа үлдсэн. Суга ингээд гайгүй цайрчихсан. Тэгээд тэгсэн чинь яг тэр нь түрхэх тос олоод. Тэгээ бүр тэрнийхээ гоё рекламыг хийхэр болоод. Тэр тосоо тэг хэрэглэж байгаа. Тэгээд тэр тосныхаа рекламыг хийх гээд нүрэ будсан юм. Түүнээс биш тэгэл. Гарах гээд нүрэ будаагүй. Амиа ингээ хөөрхөн ингээ тоглоомны саваа ингээд аваад эндээсээ тоглоомоо аваад тоглодог болсон. Гэтэ та хэдэн шүү дээ тий, хэрвээ ингээд нэг юм яг мөлхөө жаалтай айлд майлд очих гэж байгаа бол. Оймс авч өгч байгаарай гэсэн. Оймс аймар хэрэгтэй юм байна. Амин одоо ингээд өмсөх өмсөхгүй болчиход байгаа юм. Оймс худалдаж авах хэрэгтэй байгаа. Айгу гоё ингээ хувцас авснаа ингээ оймсоо мартчих юм тий. Тэгээд чи камер идэхгүй. Үгүй. Оймсгүй байна. Манайхан гоё update. Цаснаа бүр үнэхээр хөөрхөн памперсан дээр шээгээд цааш тэгээд яг алдах үе байна. Тэгэхдээ гэрт нэг баахгүй айгу хөөрхөн байгаад байна. Тэгэхээр хөөрхөн байгаад байна. Нэг нас хүрчүүл бүр үнэхээр ингэ сурчих юм байна. Би бүр баярлаад байна. Бүр энэ одоо хэзээ сурах юм болоо гэл ерөөсөө тэгээд байсан чи бас хөөрхөн ахиц байна. Одоо 4 сар дөхөөд бараг 4 сар хүрэх гэж байгаа болсон чинь тархи толгой ер нь сэрэг байна. Яа намайг мааж ажиллаа. Тархи толгой ажиллаж эхэлж байна. 24 karat magic in the air. Since I survived, I realized wherever you go, that's where I'll follow. Nobody's promised tomorrow. Энэ хавчаар одоо яг юун дээр тогтож байгаа юм болоо? If the party was over and our time on earth was through, I wanna hold you just for a while and die with a smile. If the world was ending, I'd wanna be next to you. За ингээ айгу завгүй маа. Оо. Яа. Монгол хүн байна да. Яс мөлжнөө. Хөө тэгээд ийм аймар ингээ махчин болчих гэж. Цагаан олтон ээжтэй байлаа. Ээж нь махчин боллоо. Бэби нь махчин боллоо. Хөл нь ямар хөөрхөн юм бэ? Миний хөөрхий дээ. Ингээ төсөөлчихсэн. Лунаагаа хайгаад байгаа шүү дээ. Унгаах юм бол луна хав биш дээ. Унгааж болохгүй шүү миний охин. Чамд байхгүй л дээ гэж. Үнэхээр жаргасан юм а гэхдээ. Өчигдөр толгойх дээр ярьж байсан. Солонгост ингээд бидний энэ өдөрт идэж байгаа махыг ингээл идэнэ гэж байхгүй шүү дээ. 10 хоногтоо нэг мах идвэл бараг их юм шүү дээ. Юу вэ? Тэгж чинь бүр нэг арай л жаргасан. Дунд говийн мах сайхан байна гэж хэлээд идэв. Наадхаа авахар миний охин ам нь өвдөд. Энэ талаас л эц. Наадхаа идэхээр ам нь өвдөд юм байна. Наадхаа идэхээр миний охин ам нь өвдөд байна. Тий, чи наадхаа ингээд эвгүй болгоод. Оо юм. Энэ 7 хоногийн бичлэгийг бүр 10 хоног ойртуулсан бараг. 10 хоног болсон. Өнөөдөр эдитэлж постлоо. Унтаарай миний охин.. Сугалаад өгөл. Яа, тэгэхдээ ямар cool юм бэ? Яаж юм? Яг зүгээр л нөгөө шил шиг юм шүү дээ. Амиа. Ингэсэн чи амиа харагдаж байна уу? Би хардаа. Амиа. За, энийг ингээ гадуур Жоохон явуулчих. дээшлүүлж. Тэгвэл жоохон ёроол хараад. Халуун бүлээс авчих юм уу? Тэгээ халуун үл юм шиг зүр бүлээн 40 градус ус. 40 градус бараг доош байсан. Амиа, чиний шүдийг би ингээ камерт харуулмаар байдаг байхгүй юу? Миний охин шүдээ ээждээ харуулж байгаа. Аа, шүдэн гарцаа. Чамайг ингээ жоохон том болгохоор чи малгай өмсгөөд энийг өмсгөн заяа. Би асууч. На чи өмс өмс. Гар хөл амны өвчин. Ингээ гар мар нь ингээ улайч. Хоо юу гоё. Аа, үгүй ийм юм. Би чи ерөөсөө миний бичлэг хийдэггүй штэ. Би яг чамд ингээ малгай. Юм хийж. Тэгээд ингээд өөрөө яриад явах юм байж та. Би байнга чамаар хардаг. Тийм штэ. Үгүй чи өөр чи авч миний яриа мэрэ бичигдэнэ. Аа, тийм. Манай би бүр сайн штэ. Тийм янзын массаж. Би ингээд чи бүр ингээд гайхаад Ээ? Тийш нь хараад байгаа. Бомстэй. Энэс бүдүүн соруул. Тий. Бүдүүн соруул нь байхгүй юм л та. Тэсний амь руу юу ч хийхгүй. Ус өгөөд. Хулаа зураг явуулна. Тэ? Чи зөндөө залжсан те? Чамайг зөндөө залуучууд үнссэн. Яана. Нэг тав та хүүхднээс байхгүй юу? Ингээл эхлээл ийсэн. Ингээ хатар дээрс нийлээл. Тэгэл тэгжээс та. Тэгжээс наа. Ингээл үнсдэг байхгүй. Хазур дээр. Тэгснэ нөгөө хоёр очсон. Би хазур дээр үнссэн гэ надад сонсогдоод нөгөө. Тэгсэн чи угаасаа ийм жижигхэн тархлын хөөрхөн байгаас үнсмээр санагддаг шүү дээ. Аа? Би амссан юм уу? Гоё байгаас тий. Чи жоохон амсч л та. Боса. Чи жоохон л уучих. Тэгээ алхангуут дулаац чинь заяа. Хэд болж байгаа одоо? 4 6. За, хувьтыг харах гэж байна. Нүдэн зөндөө нулимс зийлгэнсэн юм уу? Нойр нүрсэн юм уу? Юу л Ав. Сайн байна уу та? За орох уу? Таны бие сайн уу? Таны бие сайн уу гэнэ. Найз нөгөө ийм камерныхаа энийг өгч. дээр очиж аваад. Харин тий, одоо ингэ бичээд байгаа юм уу? Бичвэл харин гоё юм байна. Харин тий явж Гоё юм байхдаа шүү бичиж наадах үзээ. чинь. За юу вэ? Санасан биш тий. Аймар character болцсон. Яа. Ямар юм. Орилж орлоо. Hi guys. За бид хэд шүү дээ. Ах их руугаа явж байна. Манай ах шинэ машин авсан. Тэгээд бид нар одоо шампансыг ингээ гадаа ингээд буудуулаад би яг ингээд Формула 1-ийн ингээ подиум авсан хүмүүс ингээд үе чи шалан дээр. Оо. Али харж байгаа юм уу? Формула 1 дээр яг ингээл ингэж байгаа гэл яг ингээл шампансыг ингээд шүү дээ. Би яг тэгж үзмээр байгаа байхгүй юу? Би Формула 1 үзэж чадахгүй ч гэсэн ядаж Формула шиг үзмээр. Формула шиг ингээд дуурайж үзмээр байна. Өнөөдөр найзтайгаа уулзсан ч юм уу хувцтай уулзвал за тэгэл амин бөө аашлал тэр хажуу хавьд байсан хүмүүс бүр ингээл бүрхэн амьтад санаа зовсон байх уу, тэр хүүхд хүүхдийг унтуулахгүй аа гэж урьсаргаал тэгэл хувьтаас салаал буцаал машиндаа суугаал. Одоо тэгээд машины угаалт юм уу да тий. Шампанскаар угааж байгаа юм шиг баг. Нөгөө машин дээр нөгөө клип явагдаад би хоёр талаас нь ярьж байгаа болохоор яг яаж болохгүй л. Яа тий халтна. Аа тэр хүмүүс хараад байсан юм шиг хараад байгаа. Хөөе. Би ингээд гяс нааш орохоос өмнө шүү дээ тий түшээ ингээд гэд тэгээ ингээд класс бариад ингээд үү гэмэрх юм. Харин тий. Энэ хонох юм байна да. Оо. Муга суугаа аваа явна. Надаа ингээд. Cheers! Гоё нөө. Өөрийг нь олон хүн харсан чинь аймар дуртай. Өө тий. За яриараа үргэлжлүүлээд. Сэтгэл тань ямар байна? Ямар аялах юм уу? Гоё нөө. Наа энэ дээр мама үз. I need bubble. Тэр чинь зүгээр хайлсан шүү дээ. Энэ энэ шууд. Адаптер авах. Turn left toward Sharhad Street. Sar. Аа байхгүй болчихсон. За мэ миний охин. Аав гоё их хөрсийн баярын бэлэг өгч.. Хар даа. Вау! Оо. Гайхуулаад тэгснийг өгөхгүй ш. Өгөхгүй, өгөхгүй, өгөхгүй. Аваарай гэдэг юм. Чи наадах өөрөө идээ. Манай тусдаа хоолтой. Яах юм бэ? Луна тусдаа мах идсэн. Зүгээрээ Лунагаа өрөвдөд байгаа юм. Луна хоол идсэн байх. За болох гээд байгаа юм уу? Өөр юм уу болов уу? Эсвэл зүгээр тоглох гээд байгаа юм уу? Наадахаа авахаар миний охин ам нь өвдөд. Энэ талаасаа л ид. За, тэгээд яана гэсэн? Egg. Тэгээд өгсөн нөгөөдөх нь олсон, цаашаа манай хүн болцлоо гэж, за ахынхаа нас мөнгө шилжүүлж ахын дээр надад асуудал шийдчихэд ингэ явсан байхгүй бодоо. Тэгсэн тэр нөхөр унаж байсан машин худлаа хүний машиныг. Амиа өөрийгөө үзэж. Аа, Ами. 5 3 2 нь байхгүй. Гэж штэ. Аа тий. Хүй хүй хүй. Шат олохгүй. Үу тий. Happy birthday to you. Аа гэж Томо томо мах чинь. Одоо маханы махи дээр заяа. Hi guys. Амиа усанд орж байна. Амиа одоо өөрөө усанд ингээ аймар удаан тогломоор байдаг болсон. За тэгээд одоо уснаас гарна. Амингийн хөлийн хумс шигдэв. Дэвид.